Тав хүн дээр энэ өдрийн мэндийг хүргэе. Ажлын ажиллагааг эхлүүлдэг Wagner Arts компани сүрэн худалдааны төлөөлөгч Арим Баяр байна. Тав хүн дээр өнөөдөр баг аврын олон улс дугуй тачигч машиныг танилцуулж байна. Энэхүү машин маань онцлог гэх юм бол 22 нэмэлт тоноглол суулгаснаар та олон төрлийн ажилд ашиглах боломжтой. Ашиглалтын зардал болон шатхууны зарцуулт маш бага. Ямар ч цагуурын нөхцөлд ажиллах боломжтой. Сүрэн дээрээ 360 градус эргэдэг буюу маневр сатар машин байна. За энэхүү 246D3 машин маань бол өөрөөсөө олон үлдэл шанахтай. Энэхүү шанга нь өмнөх загваруудаа бодвол багтаамж нь 30% нэмэгдсэн. Багтаамжийн хувьд бол 0.37 м³, өргөх өндөр нь 3.7 м, өргөх тас нь бол 1.15 м байгаа. Ерөнхийдөө та энэ олон үлдэл шангаа аваад ерөнхийдөө 22 нэмэлт тоноглолыг суулгах боломжтой. Энэ гейдрийн шалаанкаа салгахнаар эргүүлээд одоо өрөмч байдг юм уу, молтоогч байдг юм, алхач байдг юм уу, сэрэт өргөгч, тас цэвэрлэгч гэсэн маш олон тоноглолтыг суулгаснаар олон ажилд ашиглах боломжтой байгаамаа. За энэхүү машины кабиний хувьд бол операторын тав бүхийг маш сайн хангасан байгаа. Ерөнхийдөө доторх орон зайны хувьд бол 15% нэмэгдсэн. Ухрахын камертаагаар ирсэн. Та хурдны хурдтай бол тохируулах боломжтой. Халуун үтнэр үлээх ACтэй. Мон баруун зүүн joy stick-а бол тохируулах боломжтой байгаамаа. За ингээд хэдүүлээ машиныхаа ард ирээд машиныхаа хөдөлгөөртэй танилцъя. 3.3 литрийн багтаамжтай Caterpillar Turbo сахилгаан үйлдвэрлэхийн хөдөлгөөртэй учир шатхуун зарцуулт маш бага, бүтээмж өндөртэй машин. Энэхүү машин хэдийгээр жижиг Suzuki Jimny шиг хэмжээтэй боловч 74 морины хүчтэй хөдөлгөөтэй машин байна. Техник үйлчлэгээний хувьд бол бусад ижил төрлийн машинууд 2000 мц дутмд техник үйлчлэгээ хийдэг бол манайх бол 3000 мц дутмд хийдэг байгаа. Энэ нь өгсөн юм та техникийн зардалаа 30-40% хэмжээ гэсэн үг ээ. Засвар техникийн үйлчлэгээг бол зөвхөн энэ халын онголгоод нэг цэгээс хийх боломжтой. Энэ бол операторын цаг ашиглалт, үйл ажиллагааны бүтээмжийг сайжруулж байгаа юм аа. Ингээд та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл онцгой нөхцөлтэйгээр худалдаж авахыг хүсвэл нацтай холбогдорой. Баярлалаа. Wagner Arts тоног төхөөрөмж.